Хай. Өнөөдөр хэдүүлээ олон хоног уулзсангүй энэ амралтын өдрөөр би хичээл бидний хай гээд шанаадад авсан. За, бичлэгээ оруулцгаая. Өнөөдөр хэдүүлээ. Би өмнө нь коммент унцаасан мэлээ. Гунигтай. За. Энэ удаа коммент дээр ямар тоглоом тоглохоо хэлээрэй. За, энэ нэрүүдийг цээжилж ав. За. Өнөөдөр хэдүүлээ. Өнөөдөр хэдүүлээ. Бас л өөр юм тоглох болно. Энэ бол ака тий. Өнөөдөр хэдүүлээ. Өнөөдөр хэдүүлээ. Melon Sandbox тоглож үзэх болно. Миний update хийгдсэн мэлээ. Бас миний хийсэн үеүд байгаа. Миний хийсэн үе Chill Guide W W за мэдэхгүй. За, нэг энэ талд гаргачих. Хөөе, энэ update нэмэгдсэн байна шүү дээ. Ямар бууны update нэмэгдсэн? Туршиж үзэцгээе. Би ерөөсөө энийг хийнэ гэж бодоогүй. Яг хийнэ гэж бодоогүй. Invisible гэж юу юм бол? Хүмүүстэй туршиж үзэцгээе. За, маш олон хүн бараг буу ах уу. Э? Энэ юу юм бол? Энэ MXPC юу юм бол? Мэдэхгүй юм шиг байна. Underwater. Бид да. Түрүүн дээр маш олон юу нэмэгдсэн байдаг юм байна. Энэ улааныг болиулъя. Armor Space. Юу ч болохгүй нөө. Энэ бас update нэмэгдсэн байна. Аа, энэ юу чалаг. Энэ юу вэ? Байж. Юу юм бол? Лазер юм болов уу? Үгүй байна. Оо. Йоо. За. Ийм очлолтой аль юм уу дээ. Энэ юу вэ? За за. Чи. Ли ли. Бас сонин юм ээ. Ой, би бүгдийг хийж идэв шүү дээ. Эсвэл өөр улаан юм асаад байгаа юм уу? Энэ байна. Селист энэ юу юм бол? Wi-Fi. Манайхан Wi-Fi жинхэнэ Wi-Fi. Танк. Хэдүүлээ танк хийж болох юм байна. Гэтэ part 2 дээр үргэлжлэл. За, энэ шинэ юу вэ да? Яг уу? Хэдүүлээ. Нэг бич.. Би энэ хоёуланг нь энэ камер сонин байна. За, мэдэхгүй, энэ бичлэгэнд л хэдүүлээ үзье гэхдээ. За. Зөөр өөр шинэ юм үг байна. Хэдүүл ийш олж болохгүй л дээ. За. Сайн за. Нүгэн. Melon Sandbox. Одоо л тоглож үзэж гин. Яа тийм бол. Тоглоом гацаж гин. Амар юу? Он эдис. Oh my God. Шөнө юм. Би ч одоо ийм юм да. Миний үе жоохон сонирхолтой болчихсон уу? Би чи камера. Эргээд ирлээ. Энэ бүтэн цаг болт юм дөө. Ямар ч Melon Sandbox-ийн энэ шинэ update үүд сайн байлаа. За, тэгээд бүгдээрээ like болон subscribe дараарай. Тэгээд цонхоо дараарай. За, дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.